эрүүлийн төслийг бол мэдээж дэмжиж байгаа. Тэгэхээр энэ гишүүдээс, ажлын хэсэгт орсон гишүүдээс, байнгын оролтын гишүүдээс, энэ кино урлагийн үндэсний зөвлөлийн дарга гишүүд ямар хүмүүс байх тал дээр бол нэлээд одоо асуудал төвшүүлж ярьж байна. За тэгэхээр энэ одоо үндэсний зөвлөл гэдэг нь ганцхан одоо төсвийн хөрөнгийг захиран зарцуулах бус түүнээс ч илүү одоо энэ кино урлагийн салбарыг түүчлэн авч явах. За энэ салбарын одоо тархин болсон энэ хөгжлийн бодлогыг тодорхойлох, алсын хараатай ажиллах, ёс зүйтэй ийм чадварлаг мэрэгчлэнүүд байх хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тэгэхээр зөвлөлийн ажиллах журмыг одоо араас нь батлна гэж байгаа. Тэгэхээр энэ одоо журмын ажлын хэсэгт ямар хүмүүсийг оролцуулах гэж байгаа вэ? Энэ хүмүүсийг сонгон шалгаруулахдаа энэ кино урлагийг мэддэг тийм ээ. Энэ салбарын одоо мэрэгжлийн хүмүүсийг олонхын саналыг авсан, одоо энэ салбартаа хүлэн зөвшөөрөгдсөн ийм гишүүдээр одоо томилох ажилуулах энэ саналыг бол номин сайдад энэ дээр анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Яагад гэвэл энэ зөвлөл яаж ажиллахаас кино урлагийн салбар бидний баталж байгаа энэ шинэ хууль цаашаа яаж явах нь бол харагданаа. Тийм учраас энэ тал дээр таны байр суурийг сонсомоор байна. Баярлалаа. За, чим бүтэн номин сайд. За, барьсаахан гишүүний асуултанд хариулъя. Энэ хуулийг боловсруулж гаргахдаа одоо мэрэгжлийн урлагийн байгууллагуудаас болон одоо мэрэгжлийн уран бүтээлчдийн төлөөллөөс оролцуулсан одоо яг нэг төлөөлөл нь Боролтой Мигурмаа энд суужийн 14 гишүүн дэд ажлын хэсэгт оролцсон. Үүнтэй адилхан цаашлаад үнийг дамнаад гарах энэ хуулийг дамнаад гарах 8 журмын хүрээнд бол мэрэгжлийн уран бүтээлчдийг хамруулж оролцуулж явдаг засгийн газрын журам гардаг зарчмаар хийгдэж явнаа.